зөв ажиллагаа. 5 А зарчим. Аюулгүй ажиллагаанд суралц. Алжаалаа тайлж, бие сэтгэлээ ажилдаа бэлдэг. Ажил эхлэхээс өмнө зөв ажиллах тухай бод. Аюул эрсдлийг илрүүлж, арилга эсвэл түүнийг мэдэгд. Ажиллаа зөв гүйцэтгэг. 5 А зарчим. Та бидний мөрдөх зарчим. Зөв ажиллацгаая. Эрдэнэ төлтрийн ажилчдаас аюулгүй ажиллагчаар шалгарсан тэргүүний ажилчдыг зөв санаа нэвтрүүлэхдээ оролцуулж байгаа лээ. Өнөөдрийн нэвтрүүлэгт Баяжуулах фабрикийн өөрөө нутаглах хэсгийн краны машинист Батнаран оролцож байна. Батнаран нь аюулгүй ажиллагчаар 2 удаагаа шалгарсан тэргүүний ажилч юм аа. Аа би анх аавынхаа оронд манай аав тэтгэлтэ гараад би оронд нь орсон. Манай аав тавианыхаа амралт нь гэсэн. Тэгээ би 2 жилийн өмнө Эрдэнэ төвлөрийн өөрөө нутаглах хэсэгт каранчнаар ажилд орж ирсэн. Анх бол каранчнаар ажилд ороход ер нь мэдгүй чадахгүй мэт байсан. Одоо бол 2 жилийн хугацаанд сурч мэдсэн. Ер нь туршлагатж байгаа. Каранч мэрэгчлэл бол одоо маш нарийн ур чадвар шаардсан. Маш ажилдаа маш хянамга тийм одоо нарийн ерөнхий уур чадвар шаардсан мэдрэгчл. Бидний хараа мэдрэмж шаардсан тийм мэдрэгчл. Краны машинист Батнарын Эрдэнэ төвлөрт ажиллаад удаагүйч ажилдаа санаачлахтай гарч болцгүй аварослыг урьдчилан харж аюулыг мэдээлэх хуудас аюулыг мэдээлэх 71-300 дугаарыг утсаар мэдээлж түүнийг ажил хэрэг болгон үр дүнтэй сайн ажилдаг тэргүүний сайчуудын нэг гэж хэсгийн дарга нь ярьж байна. За манай Батнарын ажиллаад 2 жил болж байна. Одоо мөн манай хамтын гэрийн заасны дагуу аавынхаа оронд ажилд орсон ийм ажилтан байгаа. Аав нь уруулжийн хэсэгт ээлж мастер нар ажиллаж байгаад өндөр насны хад итгэвч гарсан. Гэхдээ хүү нь одоо өөрийнх нь оронд ажиллаж байгаа юм хүн байгаа. За ажил хугацаанд ер нь бол нилээд ажлын бас энэ нэлээ осгоо сэргэлэн бас нэг аваарос юм болцчих юмнуудыг бол одоо хараад илрүүлээд одоо ярьж хилээд ингэж ажилтдаг. Ганцхан нэг ээлжинч биш ер нь бүхэл энэ өөрөө нутгийн хэсгийн бүхэл газар одоо ажилласан гэж хэлж болно. Өөрөөр хэл юм бол ингээ гэдэгээс аваад гисиг хүртэлх нь бүх шат дамжилгууд дээр каранчин өрх механизм одоо хаана хэрэгтэй вэ? Энэ булган дээр ажилласан. Мөн манай энэ жилийн ашиглалтанд оролцдог энэ өргөтгөлийн ажлыг мөн гараачнаар мөн тэнд ажиллаж байсан. Мөн тухайн үед ажиллах хугацаанд мөн өгсөн үүрэг даалгаврыг одоо шуурхай гүйцэтгэж бас зэрэг гадны одоо байгууллага компаниудын мөн талархлыг мөн хүлээж тэднээс ч мөн сайшаал өг бас над сонсогч байсан. Сайшаалтай зүйлүүд бас байна бай. Одоо би ажилдаа мастраасаа нарийн тавч гараад одоо тэгэл ажлынхан байр хүртэл караныхын 50 хүртэл явж явах замдаа илрүүлт гэр нь бол ихтэй. Одоо энд ч нэг юм хашлах хайс ингээд гагнуурын салаад ингээд унцсан байвал тэрийг одоо аюулыг мэдээлэх хуудасаар дамжуулж ингээд мэдэгддэг. Ер нь бол каранлуугаа алах зам руу замдаа л ерөөсөө тэр аюулуудыг илрүүлж мэдээлдэг. Одоо би одоо карантагаа холбоотой зөрчлүүдийг бас мэдээлдэг. Одоо өөр хүний гарч байгаа каран дээр нэг зөрчил байвал тэрийг илрүүлж мэдээлдэг. За бас өөр доогоор одоо миний мэдрэгчлээс өөр
бусад мэрэгчлийн хүмүүсийн одоо ажлын байрн дээр нь ямар зөрчил байна, ямар одоо тийм аюултай зүйлс байна тэрийг мэдэгддэг. А жишээлбэл одоо нөгөө цахилгааны утас шалбарсан байвал энэ цахилгааны утас шалбарсан байна гэж аюулыг мэдээлэх утсаараа дамжуулж мэдэгддэг байгаа. Тэгээд тэрийг тухайн одоо цахилгааны албаныхан хурж тэрийг янзлаад аюулыг мэдээлэх утсаараа буцааж хариу өгдөг байгаа. Краны машинист нь өндөрт ажилдаг тул анхаарал болгоомжтой, сонор сэрэмжтэй байх нь чухал. Ажлаа хийж байхадтаа гарч олзчгийн аваар ослын талаар мэдээлж, өөрийгөө болон хамт олноо аваар ослоос урьдчилан сэргийлэн ажиллаж байна. Одоо бүх юмыг дээрээс харна. Бүх хүмүүсийн юу хийж байгаа, юу болж байгаа бүгдийн дээрээс харна. Тийм болохоор ер нь зүгээр санагдаж шүү дээ. Хоёр дахь удаага шалгарахтаа бол үйлдвэрийн удирдлагуудаа орон хүнд тэтгэлийн зоогнд орсон. Тэгээ тэнцээ бол дандаа хэсэг алдтын дандаа аюулыг илрүүлдэг хүмүүс цугларсан байсан. Тэгээ тэр хүмүүстэй нэг орой жинга ярилцаж одоо бие биенээ туршлагыг солилцож одоо юуг илрүүлж юм яаж юм одоо ямар аюулыг илрүүлсэн тэр тухайгаа ярилцаж. Бидний ажлын байр бидний хоёр дахь гэр. Иймээс ч бид ажлын байрандаа эмгэгцэгцтэй байх нь ажлын бүтээмжид эргээр нөлөөлдөг. Бидний амьдралын хамгийн идэвхтэй мөчүүд ажлын байран дээр өнгөрдөг. Иймээс хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйг эрхэмлэн ажиллах нь чухал. Таатай, тогтой, эрүүл ажлын байранд ажлын бүтээмж гардаг. Одоо манай Карачич ер нь бол дандаа 12 цаг, 11 цаг, 12 цаг ер нь байнгын суугаа ажил хийдэг. Одоо байнга доошо тонгоодог. Нуруу нуусны өвчин их тусдаг. Тийм болохоор одоо коронавирусын 50 дотор айл болох одоо гимнастик хийж одоо биеийн жилээ гаргаж одоо коронавирус бусад үед бол байнгын тийм спортын хүчин их хэвчтэй гэдэг байна. Чирээний дэнэс сакс болбол бусад их хэвчтэй. Бадминтон юу нэг хөдөлгөө их шаардсан одоо дөрөв мөч ажилласан тийм спортын хичээлүүд үүсгэдэг. Энэ суугаа хүмүүс. Батнар бол өөрөө нутаглах хэсэгт ирээд 2 дахь жилдээ ажиллаж байна. За ажиллаж байгаа хугацаанд ер нь шинийг ирэл хийсэн. Ажлыг бас яавал хэлбэр талаас нь хийх үү, ажлыг яаж хөнгөвчлөх үү, аюул эрсдэл юу гарч байна, тэр бүхнийг ирэл хийлж бас өсөж өөрийгөө өсөж хөгжүүлж гэрчүүлэхийн төлөө мэрэж ажилладаг би залуу юмаа. Манайх бол ер нь ихэнх нь залуучууд болчлоо шүү дээ. 70-80 мөрөд. Нэг хүндтэй зөвхөн нэг ажилч биш ер нь тэгээд олон нийтийн ажил, арга хэмжээ, соёл, урлаг, спортын гээд бүхэл юмд оролцож явдаг. Хамт олон дотроо бол нэр хүндтэй юм л ажилч байгаа. Миний хувийн бодлоор бол яг хувь өөрөө хичээгээд одоо энэ ажлыг одоо би зөвл хийх ёстой гэж бодож л ажиллах ёстой. Ерөөсө бүх юмыг энийг нэг ингээ ингэчүүл яадаг болоо гэж бодож ажиллаж болохгүй.
Ерөөсөө л энийг яг ном журмын дагуу хийх ёстой юугаар нь л хийх ёстой гэж боддог бай. Аюулгүй ажиллагаанд суралцаж, алжаалаа тайлж, бие сэтгэлээ ажилдаа бэлтгэн, ажил эхлэхийн өмнө зөв ажиллах тухай бодож, ажлаа зөв гүйцэтгэх нь ажилтан бидний үүрэг юм а. Аюул эрсдлийг илрүүлж байгаа байдал, энэ таван зарчмыг мөн ажилдаа хэрэгжүүлж, хэвшүүлж байгаа байдал, за энэ талаараа бол үлгэр жишээ зүүлж ажиллаж чадж гэнэ гэж бодож байна. Шөө олон аюул эрсдлийг илрүүлж, ажилдаа сэтгэлээрээ сайн хандж байгаарай гэж хэлээ да. Эрдэнэ төвлөрийн залуучуудаа зүг ажилцгаая. Төвлөрт хязгаарлагдмал хариуцлагатай компани тээврийн хэрэгслийн жолооч, тээврийн хэрэгсэл жолоодох эрх бүхий ажилтнууд нь ажилд гарахын өмнө тээврийн хэрэгслийн техникийн байдал, өөрийн биеэр үзлэг хийх ба илэрсэн гэмтлийг арилгах арга хэмжээг авах хэрэгтэй. Тээврийн хэрэгслийн жолооч нь Монгол улсын замын хөдөлгөөний дүрэм, төрөл бүрийн тээврийн хэрэгслийн жолооч нарын хөдөлмөрийн аюулгүй байдлын заавар 12, хот хооронд тээвэр хийх жолооч нарын 274-р зааврыг мөрдлөг болгон ажиллах үүрэгтэй. Жолооч нь зам орчны байдал тээврийн хэрэгслийн хөдөлгөөний хурдыг тохируулж явна. Эрдэнэ төвлөрийн ажилтнуудыг тодорхой цагуудад зохион байгуулалттайгаар тээвэрлдэг ба ажилтнууд нь автобус хүлэн зогсохдоо тээврийн хэрэгслийн зорчих хэсэгдэр зогсож хүлээхийг хориглох ба автобус ирэх үед автобусны хаалга даган гүйж эмх замбраагүй байдал гаргаж болохгүй. Ийм тохиолдолд автобусны жолоочийн мэдээлсний дагуу автобусанд тавигдсан дүрс бичлэгийн төхөөрөмжөд хураагдсан бичлэгийг хуулан авч компани дотоод сүлжээнд тавьж зөрчил гаргасан ажилтнанд зохих сахилгын шийдвэрлэгийг ногдуулдаг. Төрөл бүрийн тээврийн хэрэгслийн жолооч нарын хөдөлмөрийн аюулгүй байдлын 12-р завраас танилцуулъя. Шугамд гарахын өмнөх таны үүрэг. Ашиглалтын албаны диспетчерт жолооны үнэмлэхээ үзүүлэн заагдсан чиглэлийн дагуу замын хуцаа авна. Шугамд гарахын өмнө эмнэлгийн үзлэгээр орно. Тээврийн хэрэгслийн чиргүүл, хагас чиргүүл зэргийн техникийн бүрэн бүтэн байдлыг шалгах, дугууны бүрэн бүтэн байдал, тормозны систем, жолооны удирдлага, их гэрэл, арын гэрлүүд, гэрлэн дохио, ослын болон дууд дохио, арыг харах тол, кардан, голын бэхлэгээний болтуу, дугуй, чиргүүл, түүнчлэн түлш, хөргөлтийн шингэн, маслах гадагшаа алдаж байгаа эсгийг шалгаарай. Дугунхийн даралт хэвийн хэмжээнд байгаа эсэх, төлхөр багжууд, гал унтраагуур, эмийн сан, эм бэлтэмлийн ашиглах хугацаа хэтрээгүй эсэхийг, мөн ослын зогсолтын тэмдэг, домократ, запас дугуй зэргийг шалгах хэрэгтэй. Тээврийн хэрэгслийн хөдөлгөөрийн маслын болон хөргөлтийн шингэний төвшин, түлш, тормозны шингэн, аккумуляторын электролитийн төвшинг шалгана. Хөдөлгөөрийн сул ажиллагааны үед түүний гэмтэлгүй хэвийн ажиллагааг шалгана. За мөн хянан хэмжих хэрэгсэл, зөөлөн явалтаар тормоз болон жолооны удирдлагыг шалгах хэрэгтэй. Тээврийн хэрэгслийн ашиглалтын болон техникийн бүрэн бүтэн байдлыг хяналт тавьсны дараа замын хуудсан дээр өөрөө гарын үсгээ зурна. Автотээврийн байгууллагын техник хяналтын албаны механикт, автопоезд болон автомашина техникийн үзлэгт оруулна. Томилолтоор болон холын тээврт явахдаа ажил амралтаа нарийн баримтлах хэрэгтэй. Жолооны ар тасралтгүй 2 цаг явсны дараа 10-15 минут амрна. Тээврийн хэрэгслийн жолооны ард 10 цагаас илүү хугацаагаар хөдөлгөөнөө үргэлжлүүлэх ёсгүй бөгөөд үүний дараа та зайлшгүй 12 цагаас баггүй хугацаагаар амрах хэрэгтэй. Томилолтоор яваад бусаж ирсний дараа та дараах үүрэгтэй. Захиргааны 2-р байр эсвэл гаражийн эмнэлгийн албанд эмнэлгийн үзлэгээр орж замын хуудсан тэмдэглэл хийлгэн. Техник хяналтын албаны шалгах механик тээврийн хэрэгслийн техникийн байдлаар шалгуулж эргэж ирсэн цаг хугацаагаа тэмдэглүүлээрэй. Эрдэнэ төвлөрт хязгаарлагдмал хариуцлагатай компани тээврийн хэрэгслийн жолооч нарт автотээврийн байгууллагын хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хилцээс ирүүлсэн зөвлөгөө мэдээллийг та бүхэндээ хүргэлээ. Хөдөлмөрийн аюулгүй байдлын манлайллын 5 зарчим. Хамгаалах хэрэгслийг бүрэн хэрэглэх. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн шаардлагыг мэдэх. Бусдын хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйг хангах. Аюул зөрчлийг үл тэвчих. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн талаар зарчимч байх. Хөдөлмөрийн аюулгүй байдлын манлайллын 5 зарчмыг танилцууллаа.